Улс их хурлын гишүүнд амьд сүрэнгийн өнөр болор Сэлэнгэ аймгийн Цагааннуур сумын эрүүл мэндийн төвд ажиллаа. Тус сумын эрүүл мэндийн төвийн тухай Цагааннуур сумын 50,000 гаруй иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг сумын эрүүл мэндийн төв юм а. Харин өнгөрсөн хугацаанд эмнэлгийн барилгыг өргөтгөх шаардлагатай болсон учраас улс их хурлын гишүүн өнөр болрыг энэхүү асуудалд анхаарал хандуулж улсын төсөвт санхүүжилтийг суулгаж өгөхийг уламжилж байжээ. Тэгвэл эмнэлгийн хамт олны санал хүсэлт ажил хэрэг болох боломжтой болсон байна. Учир нь 2021 оны улсын төсөвт Цагааннуур сумын эрүүл мэндийн төвийг өргөтгөх шаардлагатай 500 сая төгрөгийг тусгаж ирэх онд өргөтгөлийн ажил эхлэх юм а. Тэнд санал тавьжсэн. Тэр бол нэг 15 өртөө 2 дахь эмнэлгийн өргөтгөл. Тэгэд энэ өргөтгөл маань бас таны санаачлагаар дэмжигдээд 22 оны улсын төсөвт суугдсан. Тэгэд энэ бол маш их одоо танд бол одоо нэг үгээр хэлэх ярихгүй маш их талархаж байна. А энэ бол зөвхөн миний биш, миний манай баг хамт олон эрүүл мэндийн төвийн мэдээж бүсийн нэг 100 гаруй ажилчтай ухралны тэгээ. А яг тэрнээс гадна ажилчдаас гадна зөвхөн энэ бүсэд амьдарч байгаа иргэдийн 100,000 иргэний бол эрүүл мэндийн асуудлыг одоо хүндрэлгүйгээр одоо авах боломж энд үүсэж байгаа гэсэн үг. Ер нь бол одоо 23 оноос бол Аз зэрэглэл эмнэлэг рүү стандарттай барилгын стандарт ангаад ажилчдынхаа бас нүцгийг сайжруулж хэмэл 23-оноос А зэрэглэлийн эмнэлэг рүү орчих юм бол сумын иргэд маань Сэлэнгийн нэгдсэн лөө явахгүй дархан лөө явахгүй зөвхөн эндээс юм хөвчлөгээ авах боломжтой л гэсэн. Тэр зэл тэр зүүн бүрэн ч юм те. Тэгэхээр бас энэ иргэдийн төлөө бас таны энэ санаачилж энэ барилгын өргөтгөлийг шийдвэрлэж өгсөн бол маш их талархшуултай. Цагааннуур сумын бүсийн одоо иргэд мөн Цагааннуур сумын 5,200 иргэн мөн эмнэлгийн ажилчдын өмнөөс танд барьсан талаас нь илэрхийлье. Цагааннуур сумын эрүүл мэндийн төвийг өргөтгөх ажил ирэх онд эхэлж дуусмагц эмчилгээ үйлчилгээг өргөжүүлэх, нарийн мэргэжлийн эмч ажилтнуудаар бүл нэмж, үйлчилгээний хүртээмж сайжрах боломж бүрдэнэ. Ингэснээр тус сумын болон Тариалангийн бүс нутгийн ойролцоох сумдын иргэд заавал аймгийн нэгдсэн эмнэлэг рүү олон километр туулжчих, үзүүлэх, эмчлүүлэх шаардлагагүй болох тал дээр анхаарч ажиллана гэж гэлгээ улсын хурлын гишүүн өнөр олор уулзалтын үеэр илэрхийлж өгсөн юм а. Урд нь санд дэмжиж исэн чинь бас дэмжиж өгөрөл гэж.